Сайн байцгаана үзэгчдээ өглөөний мэнд төргийг гэгээ өглөө нэвтрүүлгийн зочны арилжлага үргэлжилж байна. Тэгэхээр өнөөдөр бид студидтэй чухал амжилт сургалтын төвийн менежер тул за ойлын багш Лавг Долом нарыг урьж оролцуулаад байна. Тэгэхээр та бүхэндээ өглөөний мэнд төргий. За өглөөний мэнд. За тэгэхээр чухал амжилт сургалтын төв бол одоо үзэгчэд баг зөв сайн мэддэг болсон. Тэгэхээр олон чиглэлээр одоо сургалт явуулдаг. Тэгэхээр энэ удаад сургалтынхаа одоо ямар ямар чиглэлээр сургалт явуулж байна? Шинэ сургалт нэмсэн үү? Тэр талаар мэдээлэхгүй яа. За, юнит 4-нд нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчдээ өнөөдрийн мэндийг хүргэе. За, манай сургалтын төв 2008 оноос анх гар утас засвараар үйл ажиллагаа эхэлжсэн. Гар утас засварын сургалтаар одоо бол 27-8 сургалтыг явуулж байна. За, энэ дотор өсчин, гоо сайхан, маникюр, мейкап, шивээс, за, ойд лисгүүр, талх нарийн боов, тогооч, за, цэцэрлэгийн туслах багш, гоо сайхан маникюр, мейкап тий. За тэгээд хүнд машин механизмын оператор, хөдөлмөр аюулгүй байдлыг эрүүлэх ажилтан, хүний нөөц архив бичиг хэрэг, за нэгтлэн нерв худалдагч КАС болон за бусад одоо агсан шатны сургалтуудыг явуулж байгаа. Тогооч агсан шат, өсчний агсан шат, ойд лисгүүрийн агсан шат, за нэгтлэнгийн агсан шат, за цэцэрлэгийн туслах багш гэсэн сургалтыг бас явуулж байна. Гар утас засвар гэд за эдгээр сургалтуудыг явуулж байгаа тий. Тэгэхээр үзэгчд маань сайд дурдсан одоо сургалтуудад 35% хямдралтай үнээр одоо сургалтанд бүртгүүлэх боломжтой байгаа гэдгийг та бүхэн дуулгая. Тэгэхээр та бүхэн нэвтрүүлгийн дундуур за 1919-36 утсанд холбогдоод за 350 сая төгрөгийн үнийн дүнтэй сайд дурдагдсан эдгээр сургалтанд 35% хөнгөлтөө үнээр буюу 230 сая төгрөгөөр шууд утсанд холбогдсноор бүртгүүлэх боломжтой. Тэгэхээр бид азтай 10 үзэгч 1919-36 утсаар хүлээн авах болно. Тэгэхээр та бүхэн нэвтрүүлгийн дундуур холбогдоорой. Тэгэхээр үргэлжлүүлэн мэдээлэл өргөе. Тэгэхээр энэ 20 гаруй сургалтанд тэгэхээр хэд хоногийн хугацаатай байна? Тэгэхээр цагийн сонголтууд нь ямар байгаа вэ? За, манайх ер нь ажил хийж байгаа тий, эсвэл бол гэртээ хүүхдээ хараад сууж байгаа ээж байна. За, ер нь бүхэл хүмүүст зориулсан цагийн бол сонголт маш их байдаг, сайн байдаг. За, 9 цагаас 12 цагаас 15 цагаас гээд цагуудаа бас сонгож олно. За, яг нерв нэгтлэн байна, хүний нөөц, за, автын цахилгаан, гагнуур гэд эдгээр ангиуд маань хүнд машин механизмын оператор гэд эдгээр ангиуд маань яг 14 хоногта нэг удаа за тогтсон цагта хэлэлтэд авдаг байгаа. За, бусад одоо эрэлт хэрэгцээтэй өсчин гоо сайхан тогооч ойл лисгүүр талх нарийн боо гэд эдгээр сургалтууд маань бол цагийн сонголттойгоор өдөр болгон хичээлж байгаа. Тэгэхээр ойлын багш Лавг Долом багшаас асууя. Тэгэхээр ойлын сургалт нь хэр хугацаанд суугаад ер нь ямархуу төвшний мэдлэгтэй болж төгсдөг вэ? За, манай сургалтанд сууснаар ажлын 5 өдөр нэг хичээлтэй 3 цагаар, за мөн насны хязгаар байхгүй тийм ээ, сонирхсан ямар ч хүн бол ирээд сурдаг байгаа. За, суралцах хугацаанд юу хийх сурах уу гэвэл YouTube өмөд палаж загварын дээл төрлөг гэсэн 5 хичээл үздэг байгаа. Агсан шатандаа болохоор гүнзгэрүүлээд одоо жижигчлсэн, деталчлсан одоо заах байна, карманууд байна тийм ээ, ханцууны төрлүүд байна. За, мөн гоёлын палаж байна, болто пежак, гадуур хувцс гэх мэтчлэн одоо үздэг байгаа. Аха. Тэгэхээр одоо суралцах хугацаана биеэс хэмжээ авахаас эхлээл бүх зүйлийг үзнэ гэсэн үг байна. Биеэс хэмжээ аван, за тэгээд мөн ойдлын машин дээр суух аюулгүй ажиллагаа байна, бүгд орно. Аха. Тэгэхээр хүмүүс ярьдагчтай хөх зөв хөндлөн барьж чаддгүй эмгтэй хүн бол одоо байж болохгүй ээ гэж ярьдаг. Тэгэхээр бүсгүүчүүд их сууж гин үү? Эрчүүд бас суух боломжтой байдгүй. За, эрчүүд бол 110% нь ол суудаг. Тэгтээ яг манай дээр сурч байгаа улсууд байна л ихэнх нь зарим нь бол одоо хуваараа бизнес эрхлэх маягаар тийм ээ. За, зарим нь бол ингээд эхлээд ажилчтай нэг нэг гарын суулгах маягаар өөрөө хамгийн сүлд нь суучаал одоо би ингээд ажилчтай тендер суулгацсан гэл өөрөө хамгийн сүлд нь бол ярьдаг л та. За, тийм зорилготой хүмүүс ч байна. Эсвэл ажлын хажуугаар өөрөө сонирхолтой хоббигоор бас сурдаг хүмүүс ч байгаа. Аа, тэгэхээр бүсгүүчүүд маань ер нь нэг ойлын машин дээр тийм ээ, хүүхдүүдтэй, за, гэр бүлийнхэндээ бас юм оёо сурчвал бас их зүгээр бас өөрөө одоо хуваарь бизнес эрхлэхээр одоо зэгч байгаа бол агсан шатны сургалтанд нь суугаад бүр бүхэл одоо зүйлийг сурах боломжтой гэсэн үг тийм. Тэгэхээр ажлын байрн дээр яг шаардлагатай байдаг зүйлүүдийг сурдаг гэсэн үг тийм. Ажлын байр гэхэлээр манайхан бас буруу ойлгоод байдаг л та. Ирсэн хүн болгоёг болгоныг одоо ажилд орол ингээд ойлгочтдаг. Бид нар маань бол одоо онд сайн сурсан суралцагч та тийм ээ. Онд сайн суралцсаны чинь доор ажиг хичээлээ таслаагүй байх хэрэгтэй. За, тэгээ шалгалтаа сайн өгсөн тийм улсуудыг ажлын байранд зочлолтой.
Тэггүй болохоор манайхан тасал жалуг болчоод нэг ирэхлээр би ажилд орё гэж ингээд өртөг тийм ээ. Бас тийм хариуцлагагүй байж болохгүй шүү дээ тий. Тэгэхээр онцгой сурсан суралцагчтай ажлын байраар хангамаа гэсэн үг. Ахаа тэгэхээр 20 гаруй одоо ийм мэрэгчлүүдээр эсэл тавьж байгаа. Тэгэхээр үзэгчдэд дахин сануулхад та бүхэн 1919-36 хуудсанд холбогдоод одоо эдгээр одоо 20 гаруй сургалтанд за 350 мянган төгрөнгөөс 30% хямдруулаад 235 мянган төгрөгөөр сух боломжтой. Тэгэхээр 1919-36 хуудсанд холбогдоод дугаараа бүртгүүлсэн байх шаардлагатай. Үүний одоо дараагаар та бүхэн эдгээр одоо сургалтуудад 30% хөнгөлтөөр боيو 350 мянгаас 230 мянган төгрөгөөр бол суух боломжтой гэдэг юм аа. Тэгэхээр төгсөгчдийн мөн ажлын байрны зуучилдаг гэдгээр онцлогтой байгаа тийм. Тэгэхээр ихтэй сургууль төгсөөд ч одоо ажлын байр нь гарч чадахгүй байгаа. За ажлын байр дээр гарахаараа яг нөгөө их сургуульд юу сурснаа мэдхгүй байна гэсэн хүмүүс маш их байдаг тийм. Тэгэхээр энэ одоо сургалтын төвд яг энэ нэрийн мэрэгчлэр суралцаад ажлын байртай байна гэдэг бол бас их сайн зүйл тийм. Тэгэхээр ажлын байранд хэрхэн зуучлагдчихээн тэр талаараа мэдээлэх гоё юу. За манайх ерөнхийдөө зах зээл дээр судалгаа хийсний үндсэн дээр эдгээр мэрэгчлүүдийг сонгоод хамгийн эрэлт хэрэгцээтэй. Одоо 21 оны хугацаанд маш сайн эзэмшээд өөрөө хичээлээ таслахгүй. За гэрийн даалгавраа сайн хийгээд ерөнхийдөө онц сайн дүнтэй төгсөн хүмүүстээ бид нар ажлын байранд зуучилж өгдөг байгаа. За манай яг 8-р сарын 9-р сарын байдлаар бол 165 ажлын байрны захиалга ирснээс бид нар 84-ийг одоо зуучилж өгсөн байх жишээтэй. Тэгэхээр ерөнхийдөө манай сургалтын төвд нэг давуу тал нь яг хуу зорилгоо тодорхойлоод ирчихсэн байдаг хүмүүс маань тийм үү богино хугацааны сургалт биеийн сургалтын төвийг төгсөөд заавалчгүй ажилтаа олмоор энэ амьдралаа авч явмаар байх гэсэн хүмүүс их ирдэг. За түрүүний ярьсанчлаа ихтэй сургуулаа төгсөн мөртлөө ажлын байранд одоо гарч чадаагүй тийм үү. А нэг бол одоо нэгтлэн нэрвар төгсчхөөд нэгтлэн бодгочоор төгсчхөөд одоо олон жил тэр мэрэгчлэрээ ажиллаагүй мартагдсан. Яг ажлын байран дээр гарахаар тайлан балансаа гаргаж чаддгүй. За эдгээр хүмүүс маань бол манад маш их ханддаг. За тэгээд анхан шатанд маань суугаад одоо Excel програм дээр одоо тайлан балансаа цалингаа бодоо тий. Татварынхаа тайлангуудыг бүгдийг нь гаргаад сурчдаг. За агсан шатны сургалтанд нь за яг Impact гэх програм дээр яг нэгтлэнгийнхаа санхүүгийн програм дээр тайлан балансаа гаргаж сурдаг. За ингээд тэр хүн маань нэгтлэн бодох бүртгэлээр ихтэй сургалт төгсчихсэн дипломтой боловч ажил дээр гарч чадахгүйсэн хүн маань манай одоо анхан болон агсан шатыг дүүргэснээр шууд ажлын байран дээр зуучлах бүрэн боломжтой болж байгаа. Аа зөв. Тэгэхээр бас нэгтлэнгаар төгссөн хүмүүс яг одоо санхүүгээсээ холтоод програм дээр ажиллаж чадахгүй байгаа бол бас энэ чухал амжилт сургалтын төв дээр дадлага эзэмших боломжтой гэсэн үг юм байна тий. Тэгэхээр хүнд машин механизмын одоо операторуудын анги бол одоо маш хэрэгэлттэй байх гэж бодож байна л дээ. Яг тэгэхээр манай TV5 дээр ингээд зарийн цаг байдаг. Тэрнээр бол кофши оператор ажил давна тий. Одоо бульдозерийн оператор гих зэрэгэр маш олон тийм ажлын одоо зарууд их ирдэг харагддаг. Тэгэхээр энэ тал дээр мэдээлэхгүй тий. Тэгэхээр ажлын байранд хэрэг зуучлуулж ийн хүнд машин механизмын одоо ямар ангиуд байна тэр талаараа мэдээлэх. За хүнд машин механизмын оператор гэдэг манад бол кофш, экскаватор, дамп, бульдозер гэдэг одоогийн байдлаар энэ дөрвөн техниктэр сургаж гаргаж байгаа. За ажлын байрны захиалга бол хавраас ахуулаад маш их хэрсэн. За 100 бол их хэрсэн. За ер нь бол манайх 11 сар, 12 сар хүртэл ерөнхийдөө ажилдаг болсон байна. За тэгээ ерс эхлээд 1 сар, цагаан сар хүртэл ерөнхийдөө жоохон амралтын байдалтай байжгаад 2 сараас ахуулаад эргээд ажил эхэлдэг болсон байна. Тэгэхээр үнтэй холбогдуулаад ч тэр одоо ч гэсэн ажлын байрны захиалга маш их ирж байгаа. За манайхан Ковш экскатор дамп бульдозерийнхаа онол бүтэц зохион байгуулалт гэж ерөнхийдөө онлоо ороод за тэгээд дадлагат гаргаад 1 сарын хугацаанд төгсөөдөг байгаа. За үзэгчт маань холбогдоод байна. Байна уу? Өглөөний мэнд төргий. За шууд нэвтрүүлэх толбогдсон байна. За өглөөний мэнд төргий. Өглөөний мэнд сайн байна уу? За. За та ямар сургалт сонирхож байна? За баярлалаа. Би нөгөө өссөн явган үнэтэй болж байна. За 350 мянган төгрөнгөөс 35% хямдраад 230 мянган төгрөгөөр та одоо бүртгүүлэх боломжтой. За, бишэл нэгтэй зэвчих бол хэдэн дэх зэвчих тэгэж болох юм болов? Болно. За, та бидэнд дугаараа үлдээгээрэй. 94 74 94 94 тэг тэг 94 94. За би таны дугаарыг тэмдэглэе давлаа. Нэвтрүүлгийн дараа эргэж холбогдоод та танд цагийн сонголтыг нь за хичээл нь хизээ эхлэх вэ гэдэг мэдээлэл нь өгье. За баярлалаа. За баярлалаа.
За тэгэхээр үзэгчид маань энэ мэдчилэн за 1939-36 онд холбогдоод за чухал амжилт сургалтын төвөөс явуулдаг 20 гаруй сургалт нь 30% хөнгөлтөөр буюу 350 сая төгрөнгөөс 35% хямдруулаад 230 сая төгрөгөөр суух боломжтой юм аа. Тэгэхээр та бүхэн та сургалтын таатай орчин, за мэрэгжлийн багш нараар хичээл заалгах боломжтой байна. Тэгэхээр сургалтын орчны талаар мэдээлэл өгье. Тэгэхээр өмнө нь бас чухал амжилт сургалтын төв дээр яг очиж ирсэн л доо. Тэгэхээр яг оюулын анги нь бол яг оюулын машинаар дүүрэн эсгүүр хийх одоо тэр заавар самбар дээр байж идэг те үсчин гоо сайхныхаа анги бол яг л үсчин гоо сайхны салонд байгаа юм шиг харагдчихсэн. Тэгэхээр одоо сургалтын орчны талаар мэдээлэлээ. Анги дүүргүүлтийн хувьд бол нэг ээлжиндээ 15-18 хүүхэд суралцдаг. А тэгэд 6 нь одоо машин дээрээ сууж байхад 6 нь эсгүүр яг 6 шинэ хичээлээ үзээд байх маягаар хүмүүс маань бас ямар төвшөнд одоо сурах уу тийм ээ анги орчин ямар эдгийг гэж бодож байвал одоо бас ирээд сонирхож олно. Нэг өдөр болгон ойдлын маань анги эсэлтэд авдаг. Тав дахь өдөр болгон төгсөлт болдог байгаа. Төгсөлтийг бол одоо нэг сарын хугацаанд төв хийж сурсан тийм ээ хийсэн юмудаа тайлагнан тайлангаа бичэн шалгалтаа өгөн за тэгээд хамгийн сүлд нь хийсэн бүтээлүүдээ үзүүлээ тэгэд төсдөг байгаа. Тэгэхээр хэрвээ сонирхсан хүн байх юм бол 5 дахь өдөр одоо айдлын анги дээр ирээд ямар төвшөнд сураад төгсөх нь бас харж байна. Дунджаар бол сард нэг хүүхэд маань хамгийн багадаа 5 бүтээлээ хийдэг байгаа. Дунджаар ихэнх хүмүүс маань 10-15% хийгээд төгсдөг байгаа. За үзэгчтэйгээ өргөжлөлийн мэдээлэл өгье. За тэгэхээр утас нь маань нэлээд дуудлага давхардаж ирээд байна. Тэгэхээр үзэгчид маань 1919-36 онцны холбогдоод чухал амжилт сургалтын төвөөс явуулдаг олон сургалтанд 30% хөнгөлөлттэй үнээр бүртгүүлэх боломжтой байна. Байна уу? За тэгэхээр утас маань тасраад байна. Тэгэхээр үзэгч та бүхэн 1919-36 онцны холбогдоод сургалтнуудаа бүртгүүлэх боломжтой байна. За байна уу? Байна. Аа байна. Өглөөний мэнд төргий. Байна байна. Өглөөний мэнд төргий шууд нэвтрүүлэг толбогдсон байна. Яриан дээр хатрагдаад байгаа. За уцаараа бидэнтэй яриараа зүрхнийхаа дуг намсгаад эсвэл зүрхнээсээ холдоод яриараа. За. Энэ тоглоомын курс бүртгүүлгээл. За. За уцсныхан дугаар хэд вэ? Юу нэ? Уцсныхаа дугаарыг үлдээгээрэй. Уцсны дугаар уу? Аха. 8025253. За. Бүртгээд авчлаа. Нэвтрүүлгийн дараа эргээд толбогдъё. За, баярлалаа. За, баярлалаа. За, тэгэхээр үзэгчид маань 1919-36 онцонд холбогдоод, за, чухал амжилт сургалтын төвөөс явуулдаг сургалт нь 350 сая төгрөнгөөс 30% хямдруулаад 230 сая төгрөгөөр суух боломжтой. Тэгэхээр энэхүү азтай 10 үзэгчээ бид нэвтрүүлгийн одоо дуусах хүртэл авах учраас та бүхэн амжиж холбогдоорой. Тэгэхээр саяны хүмүүс за, өргөжлүүлээд бас хүмүүсийн авчээ бас боломжтой болгоё тий. Байна уу? За, өглөөний мэнд төргий. За, шууд нэвтрүүлэг толбогдсон байна. Байна уу? За, уучлаарай. Утсан дуугархгүй болохоор тасалчлаа. Тэгэхээр саяны үзэгч маань тоглоомчийн сургалтанд бүртгүүлж гэн тий, эрэгтэй хүн байна. Тэгэхээр тоглоомчийн сургалтанд бас хичнээн төрлийн хоол хийж сурах вэ? Хэдийн хугацаанд явах вэ? Тэр талаар бас мэдээл. За, манай тоглоомчийн сургалт яг 21 хоногийн хугацаанд үргэлжилдэг байгаа. За, тэгээд ажлын 5 өдөрний орохдоо 3 цагаар хичээлээд явчихна. За, Монгол, Европ, Аз хоолыг төлхөө орж байгаа. За, өдөрт нэг 3-4 зарим тохиол 4-5 хоол салаад зууш сурлаа гэж бодход нэг 60-70 нэр төрлийн хоол салаад зууш хийж сурдаг байгаа. За, тэгэл яг үндсэн техникээс нь ахуулаад, за, яг тоогооч болох хүсэлтэй хүн байл тоогоочийнхоо одоо байх ёстой бүхэл харилцааны ёс тийм бүхэл хичээлүүдэд сураад төгсдөг байгаа. За, өргөжлөлөөд үзэгч аавь. Байна уу? Байна уу? Байна. Өглөө нэмэн төргийн шууд нэвтрүүлэх талбагдсан байна. Энэ нэг юу байгаа мó? Бичиг хэргийн ажилтангийн тийм юу байгаа мó доо? Хүний нөөц архив бичиг хэрэг гэж байгаа. Хүний нөөц архив бичиг хэрэг аа байна. За, бүртгүүлж байна. Утасны дугаар нь хэд вэ? Утасны дугаар 96 120375. За, бид дугаарыг тэмдэглээд авлаа. Нэвтрүүлгийн дараа эргэж холбогдоод мэдээллийг авъя. За, баярлалаа. За, баярлалаа.
За тэгэхээр үзэгч та бүхэн 1919-36 утсанд холбогдоод за 350 мянган төгрөнгөөс хямдруулаад сургалтанда 230 мянган төгрөгөөр суух боломжтой байна. Тэгэхээр дуудлага маш их давхардаж ирж байна. Тэгэхээр үзэгчд маань бас хөдөө орон нутгаас их одоо зорж ирдэг баг. Тэгэхээр хөдөө орон нутгата за ойдлын одоо ойдлын цех ажилуулж байгаа. За магадгүй одоо ресторан ажилуулж байгаа хүмүүс бас их ирдэг баг. Тэгэхээр хөдөө орон нутгаас ирэх одоо хүмүүс ирж сургалтанд сууж байна. Хөдөө орон нутгаас ирлгүй хаа одоо 21 аймагаас чинь баг ирээгүй аймаг гэж аахгүй байна. Тийм. Хөдөө орон нутгаас л маш их хамрагдана. За яг чиний хэлсэнчлэн яг ойлын цех ажилуулж байгаа, өөрөө жижигэн цайны газар ажилуулж байгаа гэсэн хүмүүс маш их ирдэг. За ойл тоогооч хэвд гэвэл мэдээж өөрөө тоогооч авнаа. Гэхдээ би өөрөө энэ талаараа мэдлэгтэй байхгүй болохгүй нэ гэсэн хүмүүс ирж байна. За нэрм нэхлэнгийн ангид ч гэсэндээ өөрөө хуваарай бизнес эрхэлдэг жижигэн компанитай нэгтлэнтэй. Гэхдээ би өөрөө тэрийг хараад уншдаг, ойлгодог байхгүй болохгүй ингээд иймэрхүү хүмүүс маш их хандж байгаа. За үзэгч албагдсан байна. Хөлөөний минь төргий. Аа, Манипури зурагтай багц. За, утасны дугаар нь хэд вэ? 96 23 0 07 07 34. За. Утасныхаа дугаарыг тэмдэглээд авлаа. Нэвтрүүлгийн дараа эргээд холбогдъё. За, баярлалаа. Тэгэхээр маникюрийн сургалтын талаар бас бүртгүүлгээр холбогдож байна тий. Тэгэхээр сүүлийн үед бол маникюр одоо маш их хөгжиж байгаа, баг урлаг болтлоо хөгжиж байгаа гэхэд олон тий. Хүмүүс ойлгомсаа одоо сурахад маш их цаг гаргадаг болсон байна тий. Тэгэхээр маникюрийн сургалтын талаар бас мэдээлэл. За тэгэлгүй хаа маникюр сургалт маань бас 21 хоног үргэлжилж байгаа. За энэ хугацаанд бол маш их зүйл сурдаг маникюр дээр. За өөрөө хумсыг гарчлах та энгийн маникюраас ахуулаад гэлэн хумс, шилэн хумс, акрилын хумс гэд бүх төрлийн хумснуудаа хийгээ сурч чинь. За гэлэн бодолтуудаа хийгээ сурч чинь. Сүлийн юм 3D гэд тавруутай бодолтууд бүгд орж байгаа. За эмэгтэй хүний гар маш гоё цэвэрхэн байх тусмаа их гоё харагддаг. За үнийг ч манай охид бүсгүүчүүд их сайн мэддэг болсон байна. Зөвхөн өөрийгөө гэлтггүй ээжийнхээ, эхчийнхээ хумсыг бас янзалдаг байли. За зарим тохиолдолд бүр сургууль дээрээ ч гэсэндэ баг хэмжээний хоол унааныхаа мөнгийг олцдог болчих гэсэн хөвгүүд төрөл ирдэг. За тэгэхээр үргэлжлээд зөвч аав. Байна уу? Байна уу? За, утсан тасарчлаа. Тэгээд маникюрийн сургалтын үед ярих юм бол одоо ер нь манай сургалтууд маань 1 сарын хугацаатай, 21 хоногийн хугацаатай дан дангаараа явдаг гэсэн бол за, сая 9 сараас ахуулаад гоо өсчин гоо сайхны хослолсон сургалт. За тэгээ гоо сайхан маникюрийн хослолсон сургалт явагдаж байна. За мөн өсчин маникюрийн хослолсон сургалт гэдэг хослолсон сургалтуудыг явуулж байгаа. За тоогооч талх нарийн боо хоёр маань ч гэсэндээ тустай байсан бол одоо тоогооч нарийн боовч ингээд мэрэгчлэр одоо яг тийм хослолсон мэрэгчлэр хослолсон мэрэгчлэр ихээр бас нэг дороос олон одоо сургалт авч болох нэ гэсэн үг байна тийм. Тэгэхээр за байна уу. За өглөөний мэд төргий шууд нэвтрүүлэх боловцсон байна. За та шууд нэвтрүүлэх талбагцсан байна. Байна байна. За. За таны утасны дугаар хэд вэ? 8951 9799. За таны тоочийн сургалтанд бүртгэлээ. Нэвтрүүлгийн дараа эргээд талбагдъя. Нэвтрүүлгийн дараа эргээд талбагдъя. За. За нэвтрүүлгийн дараа эргэж холбогдоо. Тогооч ангид хизээний суух боломжтой вэ? Цагийн сонголт нь одоо ямар байгаа вэ гэд чухал амжилт сургалтын төвөөс та бүхэндээ холбогдох болно. Тэгэхээр үзэгч та бүхэн 1919-36 утсанд холбогдоод одоо 350 мянган төгрөний сургалт нь 35% өнгөлтөө үнээр буюу 230 мянгаар суух боломжтой. За байна уу? Өглөөний мэд төргий. За өглөөний мэд төргий. Нэвтрүүлэг толбогдсон байна. За. За, та ямар сургалт сонирхож байна? Өсчин гоо сайхан ойдл. За. За, таны дугаар хэд вэ? 8861 5858. За, таны дугаарыг тэмдэглээд авлаа. Нэвтрүүлгийн дараа холбогдъё. За. За, тэгэхээр үзэгчд маань бас өсчин гоо сайхан гээл тус тустай суухгүйгээр хосолсон сургалтанд асуух боломжтой юм байна тий. Тэгэхээр магадгүй одоо олон сургалтанд цовол хөнгөлөлт байдаггүй тий. Магадгүй нэг дорос өсчин гоо сайхан маникюрын чиглэлээр одоо гурвалд нь сумаар байгаа тий. Нэг одоо хоёр нь хосолсон байлаа гэхэд дахиад сургалтанд суухад бас хөнгөлөлт байдаг болов уу? Аха, байлгүй яах вэ?
За манай өсчин гоо сайхны жишээл бол хосолсон сургалт маань 400 сая төгрөг болсон байгаа. Энэ сургалтын маань яг үнцэн үнэл 700 сая төгрөг болдог нийлээд. За тэгээд ажлын 5 өдөр 6 цагаар хичээлнэ. За тэгээд манайх бүх материал оо материалыг базараа бүрэн хангаад өгчнө. Тэр хүмүүс маань өөртөө л ирэхэд хангалттай. Тэгэхээр маш том даваа талтай. За тэгээд өөр амжилттай сайн төгсөөд бас ажлын байрны цочлуулыг гэвэл одоо харилцдаг компаниуд салонууд бас байж байна. Тэгэхээр үзэгчид манаас сургалтын суухын хажуугаар ажлын байртаа давхар төгсөх боломжтой. Гэхдээ ажлын байртаа төгсгэнт бол мэдээж өөрөөс нь хичээл зүтгэл шаардлагатай байхгүй яах вэ тий. За. Байна уу? Өглөөний мэдүргийн шууд нэвтрүүлэг толбогдсон байна. За. За байна. Та ямар сургалт сонирхож байна? А байна. Аа бай та уцаараа бидэнтэй яраарэ. Зурхныхаа дуг намсгаарэ. Аа маникюрын сургалтанд. За уцсны дугаар нь хэд вэ? Сэно. За уцсны дугаараа хэлээрэ. 94 93. Аа. 94 93. 45 49. За. За таны бүртгэж авлаа. Нэвтрүүлгийн дараа эргээ талбаг тий. За тэгэхээр үзэгчид маань зургийн хадууг намсгаад утсаараа бидэнтэй яриараа. Тэгэхээр дуу давхардаж очоод байгаа учраас тэгэхээр сүүлийнхаа 3 үзэгчийг бид 1919-36 автсанд хүлээж байна. Тэгэхээр 350 сая төгрөгийн үнийн дүнтэй сургалтанд та 35% хөнгөлөлтөө үнээр буюу 230 сая төгрөгөөр суух боломжтой байна. Тэгэхээр 20 гаруй төрлийн энэ хөш сургалтаас та бүхэн сонгоод суух боломжтой юм аа. Тэгэхээр сургалтын одоо салбаруудын хаягийг болгоол хаана хаана байрлаж байгаа вэ? За манай нэгдүгээр салбар одоо хуучнаар 3 4 дөр хороолын Аз хүүхдийн их дэлгүүрийн замын яг урд талд Косо центрийн 3 давхарт байрлаж байгаа. За энэ салбар дээр маань ойдл эсгүүр, өсчин, гоо сайхан, маникюр, тогооч, талх, нарийн бов, цэцэрлэгийн туслах багш, компьютер график дизайнерийн анхан тунд гүнзгий гэсэн эдгээр ангиуд маань хичээлж байгаа. За хоёр дахь салбар болох UBH центр багшийн дэд яг замын урд талд байдаг. UBH центрийн 10 давхарт байрлаж байна. За энэ салбар дээр маань нерв, нягтлан, худалдагч, КАС, нягтлангийн агсан шатны сургалтууд бас явагдаж байгаа. За 3 дугаар салбар болох сансрын колонкийн замын хойдалд байрладаг Ундран плаза дээр маань гоо сайхан өсчин маникюр болон хосолсон сургалтууд мөн явагдаж байгаа. За 4 дахь салбар маань шинээр нэгдсэн байгаа Баян бүрдийн тойргийн тойргоос өрөөсөө хаашаа 150 м яваад байрлаж байгаа. Манай яг өөр юм байр чухал амжилт сургалтын төв гэд хаягтай. За энд хүнд машин механизмын оператор, гар утас засвар тогооч, тогооч талх нарийн боо юм бас хосолсон сургалт маань явагдаж байгаа. За гагнуур, автын цахилгаан, гэр ахуйн цахилгаан бараа засвар гэсэн эдгээр ангиуд маань хичээлж байгаа. За тэгэхээр үзэгчид маань салбарын талаар мэдээллийг авсан баг. За үзэгч аав. За өглөө нэм төргий шууд нэвтрүүлэг толбогдсон байна. Ано. За тэгэхээр тасарчлаа. Тэгэхээр үзэгчид маань 1919-36 утсанд холбогдоод чухал амжилт сургалтын төвөөс явуулдаг сургалтанд 30% хөнгөлтөө нэрсэх боломжтой байна. Байна уу? За өглөө нэм төргий. Байна уу? Шууд нэвтрүүлэг толбогдсон байна. Байна уу? За тэгэхээр үзэгчид маань холбогдсноо мэдэхгүй ах шүүгээн. Тэгэхээр 1919-36 утсанд холбогдоод та за зургийн хадууг намсгаад утсаараа бидэнд яриарэ. Байна уу? За өглөөний мэд төргийн шууд нэвтрүүлэг толбогдсон байна. Байна уу? За байна. Та ямар сургалт сонирхож байна? Байна уу? Байна байна. За та ямар сонирхож байна? За таны утасны дугаар хэд вэ? 8666. 9099. За таны дугаарыг тэмдэглэж авлаа. Нэвтрүүлгийн дараа эргээ тавьж байна. За баярлалаа.
За тэгэхээр чухал амжилт сургалтын төв бол гар утас засвараар анх хэлж ийсэн. Тэгэхээр энэ чиглэлээр бол баг Монголд номер 1 гэж хэлэхэд бас хэлцдэггүй баг. Тэгэхээр олон одоо гар утас засварчид чухал амжилт сургалтын төвөөс дүрэн гарч ийсэн баха. Тэгэхээр гар утас засварын сургалтын талаар бас мэдээлэл өгвөл. Тэгэхээр яг нэг сарын хугацаатай сургалт байгаа. За бүхэл төрлийн гар утас засвар одоо сүлийн утасны дэлгэц солих, уян солих, за тэгээд мөн програм оруулах гэдэг бүгдийг үздэг байгаа. Тэгэхээр манай энэ гар утас засварын анги маний хонцлогтой. Заавал нэг ингэдэг ажлын байрны зуучлал ингээд ах юм байхгүй. Өөрөө нэг хаач гэл очоод гар утас засаад суучих. Бүрэн суугаад янзлаад мөн хажуугаар нь кейс одоо даалгах хэрэгслүүдийн зараад тийм ээ. Тэгээд амьдралаа залгуулаа явчихдаг их гоё мэрэгчлээ. Аахаа. Тэгэхээр зөвчд манаас гар утас засварын сургалтанаас бүртгүүлэх боломжтой. За өглөөний юм төргийн шууд нэвтрүүлэг талбагдсан байна. За байна та шууд нэвтрүүлэг талбагдсан байна. Байна та нэвтрүүлэг талбагдсан байна. За утасны дугаараа хэлээд хямдралтай үнээр сургалтанд бүртгүүлэх боломжтой байна. За дугаар нь хідвэ. 8-4-9-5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 -
За тэгэхээр эдгээр холбогдсон үзэгчид маань за 350 сая төгрөгийн үнийн дүнтэй сургалт нь 30% хөнгөлүүлээд 230 сая төгрөгөөр сурах боломжтой гэсэн үг юм аа. Тэгэхээр 9 одоо үзэгч маань холбогдсон байна. Тэгэхээр сүүлийнхаа нэг үзэгчийг бид 1969-36 утсан дээр авах болно. За. Сүүлийнхаа үзэгчийг авъя. Байна уу? Байна. Нэг их такси юм уу? За, та шууд нэвтрүүлэгт холбогдсон байна. Ямар сургалт сонирхж байна? А нөхөний нөхөд чиглэлээр юу гэдэг юм бэ? Сургалт байгаа. Хүний нөхөд байгаа. Хүний нөхөд байгаа. А тийм тус. За, утасны дугаар нь хэд вэ? 9852 28 92 28 92 28 92. За, баярлалаа. За тэгэхээр бид өнөөдөр 10 үзэгчээ 230 сая төгрөг болгож хямдруулж эдгээр сургалтанд суух боломжийг олголоо. Тэгэхээр үзэгчид нар нэвтрүүлэг бас дуусах одоо хугацаа болсон байна. Тэгэхээр бас магадгүй хүргэж амжаагүй мэдээлэл байх юм бол үзэгчдээ хүргээ те чухал амжилт сургалтын төвөөс. За манай сургалтын төв 7 өдрийн нэг өдөр болгон шинэ хүмүүсээ ээлжлээ аваад өдөр болгон хичээлж байгаа. За тэгээд манай сургалтанд хүрэлцэн ирээд тий. За доор хуцуудаараас менежерүүдээс бас тодорхой мэдээлэл аваад хаяг байршлаа заалгаад за 1000 сонсоор нэг үзэх гэж тий. Манай сургалтын төвийн одоо төгсөлтийг бас ирээдүйдээрээ үзээд хичээл нь бас яаж явагдчих юм бэ? Бүгд үр талх нээлттэй байгаа. Тэгээ та бүхний өргөнөөр ирж суралцгийг урьж байна. За. За баярлалаа үзэгчтэй. Гэгээ өглөө одоо ярилцлагын нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. Тэгэхээр ирэх одоо маргааш одоо шинэ зочинтой эргээд олцъя. Баяр та үзэгчтэй.